За гадаад худалдааны бараа эргэлт нийт бараа эргэлтийн хэмжээ өмнөх оны мөн үетэй харьцуулахад 20%, үүний дотор экспортын хэмжээ 11.9%, импортын хэмжээ 29%-аар буурсан байна. За энэ нь 9-р сард импорт 309 сая амрикт доллар болж, өнгөрсөн сарынхаас 149 сая амрикт долллараар буурсан бол импорт мөн 28.1 сая амрикт долллараар буурсан байна. За гадаад худалдааны тэнцэл 684 сая долларын ашигтай гарсан ч экспортынхаа 480 сая долларыг алдсан байгаа юм а. Түүнчлэн нэгжийн үнийн бууралт бол манай экспортын орлогыг асар их хэмжээгээр бууруулж байна. Зөвхөн нүүрснээс тоо хэмжээний бууралт үнийн дүнгийнх нь тэр нэгжийн үнийн бууралтаас манай улсын экспортын орлого 200 сая долллараар алдагдж байгаа жишээлх юм бол гих мэтчлэн. Тэгээд дээрэс нь төмрийн хөдөр түүхийн нэгтийн одоо экспортын орлого бас алдагдж байгаа гэдгийг нь хэлмээр байна. Мөн уул уурхай олборлог аж үйлдвэрийн салбарт хайлуурж анш төмрийн хөдөр цайрын бажмал зэрэг бүтээгдэхүүний олборлол буурсан байна. Энэ нь дутуу нийлэлтээс өдөн 200 сая долларын алдарттай ажиллаж байгаа юм а. За төмрийн хөдөр бол 3.4 сая тонн төмрийн хөдрийг экспортод гаргасан байна. За үнийн дүнгээрээ 164.4 сая ам долларын төмрийн хөдрийг экспортод гаргаж, энэ нь бол тоо хэмжээ болон үнийн дүнгээрээ өмнөх оны мөн үеэс бол буурсан үнэтэй. За нүүрс бол 10.5 сая тонн нүүрсийг экспортод гаргасан. За үнийн дүнгээрээ 432 сая ам долларын экспорт байна. За энэ үнийн дүнгээрээ одоо үнийн дүнгээрээ 31% өмнөх оны мөн үеэс буурсан. Тоо хэмжээгээр 22%. За нэгжийн үн нь бас бууралттай. За ер нь Монгол улсын эдийн засаг нэлээд удаашралтай байгаа гэн дээр гадаад худалдаач мөн адил сар сар байгаа юм аа.